Conduzuro! Dare il suo giuro! Vieni che è una traccia. E tutti gli stiamo scendendo! За сайн байна уу найзуудаа. Манай хэдий даах вэ? Булангийн маань энэ удаагийн дугаараар холимог тулаанч жалам ор орж байна. За, жалам арын яг бүтэн жинхэнэ нэр нь яг хин юм бэ? Сайн бацхан аа. Аа үлжээд байгаа баяг мантах гэдэг. Ховд аймагт төрсөн. Налахт одоо бас яг дагаад хагас жил болж байгаа. Бүгд тагаас эхэлсэн даа. Налахын нөгөө шинэ ухаа гаслаа та. Уг хатарч хэлчихсэн. Тэгвэл тэнд одоо хөдөлмөр хамгаал аюулгүй ажиллагаа бэглэгээ тэслэхэ бүрийн хариуц ажилладаг байсан. Тэгэл Монголын аль мэдлэлийн аавшруудад тэмцэн болох гэж байсан. Сонирхсан зүйл нь бүтгүүл нөгөн гот бүтгүүлээш ороод анхаалт мэдлэлээс боочт хөлдөвжсэн да. Аа ер нь бол одоо хүүхд тахтаа нэлээд бас цодон цохоо хийдэг байсан уу? Айлгомжтой. Тухайн ч маань ч нөгөө хамтлаг гэж нэм хөш ирэг бүчийн хамтлаг те тэр үед одоогийн гангст гэдэг юм аа те тухайн үед бас их хүчдэг байсан дөө тэгээд ер нь тийш доош үеийнхтэйгаа ер нь бол харин ховдод ялангуяа их хүчсэн налах тэгээд бас их хүчсэн хүчсэн тэгээд энэ тэгмэн чинь жоох нөлөөсөн л багтаа. За жалан марын өндөр жин хэд вэ? Би өндөр 170 жин 176 талаа гэдэг. 76 талаа. Тий тэгэл 66 талаа хасан шүү дээ. За одоо жалан марын гүйлт болон хүчийг шалгая. Ойр дүр нь хийсэн биз дээ. Хүчний бэлтгэл. Ер нь бол манагч хүчгээд хагийн төмөр гэж хэлдэг шүү дээ. Хүч гэх юм бол сунагаал нэг юу гал төрник сунагаал гайдаа сунагаал хоогт могтойг бол яг тэмцэн өгөхөө хийдэг. Би бол хоогт хийж эхлэхгүй байсан. Ерөнхийдөө бол бэлтгэлээ бол хийгээд эхэлсэн байгаа. За тэгвэл хоёулаа гүйлтээс эхлэх үү? Тэгээ нийт максимум бол үзэх байхгүй. Оо тийм байсан юм уу? Тий. Оо. Мишин зөв ингэ техникийн ингэ сонирхч юм. Манайх энэ эдэг дахыг үзэж байгаагүй. Үзэж байгаа. Гэхдээ үзэжсэн л дээ тэгээд яг энэ эдэг мэдээ үзэх хальт таага тэгээд угаасаа нэг миний төрлөөс жоох холхаа. За хүчний техник мэрий хаах юм уу? Жохон тийм их нэг өөрөө мэдхгүй юм л жоох хааж байгаа л тэгэл гачтай л та. Оо максимум би максимум угаасаа нэг за шууда гүрэлээ гэхэд нэг 16 талаа шүү дээ. Гүрэхгүй бол нэг 10 шаша буугаал дахиад жоохон бацаад нэг 10 хийгээл тэгэл гагтагаа сүнэгээл тэгэл өчсөх. Тэгээд зүйлтэй гаажлаа. За тэгвэл 16 гээл авч тээ хөлөө. Аха. Нэг ер нь бол тулааны спорт гэх юм бол хүчний бэлтгэл баг хийдгүй шахуул юм байна. Тэр нь бол хийдэг манайхан ч хийдгэн ч байгаа өөрөө хийдэг ч байгаа. Би болох тийг хүчээсээ илүү би ч нэг сүүлд бас хүчээс хүчнээс илүү техниктэй жоохон сүлийн яг нэг жилийн усан техник жоохон сайжруул тэгэл хүчнэл нэг хийхгүй угаасаа нэг хайгуу бягцтай нөө тэгэл хүчний хийгүү өөрөө сунаалт юм их юм өөрөө болгочдөг учраас сүүлийн үед орсон гэхэлэр яг хичээлээ хэдэн жил болж байгаа
Яг би 6 жил болчихсон. 6 жил болчихсон. Тэгээ одоо 7 жил байгаа гэж байна. 6 жил болсон гэсэн техникээ илүү бас хурцлж одоо илүү нарийн болох шаардлагатай байна. Тий, илүү болох шаардлагатай байна. Урд нь болоод яг би ч нөгөө мастер талаанч тэгээ бүтэгийн болгонд зөв би ороо 66 одоо би бягддаг гэсэн хэрэг. Зүгээр ямар ч нэг бягддаг гэсэн чинь тэгвэл нэг барилдаа барилдааны сонирн биш бол сүүлд нөгөө яг сүүлд одоо тийм хамгийн сүүлд энэ ганц хүч толсон талаан дээрс өөрөө одоо л тийм бичлэг олж чадаагүй багш хүмүүс ингээл энэ зэм юм имижнэ явуулдаг би бичлэг бол яг одоо л хаа чадаагүй байгаа хаа чадахгүй байгаа гэсэн. Тийм учраас техникээ маш сайн сайжруулъя гэж бодсон. Одоо их талаан удаа одоо хүүе энэ шинж алам хар мөн үү гэхээр техниктэй гач хэхийн тулд хичээж байгаа. Техникээ маш их сайжруулж байгаа өдөрт яг нь бол доор хайж цаг гараа 2 цаг шиг хотондан техниктэй ажиллаж байгаа. Зөвхөн техниктэйгээ зориулж. За ойлоо шахалтаа үзв үү. За тэгээ. За. За инко. Оп. За болж шít. За нэг торт нь ялаад одоо тулаана нилээ. Одоо хайп буюу шууган болгоч чадсан. Аха. А санаагийн одоо хэн гаргасан бэ? Жалам хаг. Ер нь бол өөрөө бодож байгаа хэлсэн үү тэрийг. Тийм, энэ бол өөрөө бодож байгаа хэлсэн л дээ. Аха. Жин үзэлтэй явцсан нөгөө гантлхүүг одоо яг багийнхан дараа энэ талцууж байгаа. Би багийнхан дараа энэ талцуулсан. Тэгээ ууч нь тий яг 66 500 бол гаццсан. 30 савн сууж 500 грам хасчих واخхой. Тэгээд савн цусуусан хүмүүс өглөө яг жиндэг би жиндээ орсон болов гэж эргэлзээ гисж байгаа юмсан. Тэгээд савн цус хүмүүс одоо угаасаа залах гэж би хэлсэн байсан. Тэгээд залгсан. 6-аас 7 өнөөдөр залгсан. Тэгээд би албаатай зааланд энэ цугаатыг зааж штэ. Тэгээд албаач чанга би чинь гайгүй юу гэж асуугаад би жоохон тийм байна. Бялуу уушраа гэж дахин дахин яриад цох. 5-6 удаан дагаалтаг. Тэгээд ороо нөө хөвлийн уралд баян гол бүх цуглаад гол 5-7 мэн гактны яг 5-7-ны 10 тамирчид гэж цуглаад пис оф хийсэн бохгүй. Тэгээд нөгөө нөхлөөг ингээ хагсан чинь бялуугүй нэг гарта. Тэгээд ямар оо хүний ягаад байгаа юм ойлгодгоо юм уу тэнэг гар байж бодчихоо. За ямар ч пис оф хийж ороод оч нөгөө шилэн хагалтандаа гэж бодоод байжсэн чинь нөгөө нэг чинь яг нөгөө гачигын гутаа би жалан багийн бие нүцгэс сонсон бялуу очроо гэж ягаад ташиг байла бялуу очроо маа гэж авдаг байх. Би дотогоо инегээд хаа гэж өнөчгөө болдгоо тэгээд аваад энэ бол маш удаан бодож яавал ингэж тулааны спортын хүмүүс сонирхтоо болох уу? Энэ тулааны хажуу нэг шоу гэж юм байх хэрэгтэй. Хүний татах хандлага одоо тэгж үг хэлсэн үгэндээ хөвхнүүгүй гэдэг хандлага. Энэ спорт яаж хурдан хөгжсөн бэ гэдэг нь ерөөсөө энэ шүү дээ. Би чамаа тэтгэх мэдэн тэгнэ гэв. Би өөрөө гантлуугийн гэдэг бялуу мялуу нааш юм уу үзэгчтэй татчих юм уу нэг маркетинг талаас хит анхаарат. Гантлуугийн нөгөө эхний 1 минутанд чамаа жодноо гэсэн тийм тактикт нь орсон бохгүй яа гэвэл би дандаа угшаага довтлоц цогтолдог хүн чинь эхний 1 минутыг өнгөгөө жаламхаа гэдэг оглоороо гээд намайг авчихсан хоёр дүүд хилчихгүй. Тэгээ нөгөө эхний 1 минутаа хүлээгээд боовч гэдэггүй юусе би юу ч хийхгүй. Яг тэнд ингээд яг тэр нэг ганц хөрийн эхний 1 минутанд гэдэг юмд би ингээд хайцанд орсон. Тэгээд би нэг ямарсан ам амдаа ч юм уу оролч чадсан. Тэгээд тулааныг бол өнгөөс сонголтой болгож чадсан те. Одоо тэгээд шаашаа дахин тулаан мод гойгой болох байгаа гэж бодчих. Тэр бичлэг явсны дараа одоо тулааны билет бол тэр доороо зарагдсан гэж ярьдаг. Тэр бол үнэн үү? Үнэн шүү дээ. Манайш 100 сүйд 150 мянга олдохгүйсэн манай билет. Хада үүдэнд хүмүүс авцсан. 500 мянгад 3 билет нь 500 мянгад ороод байгаа зогсож байгаа. За за тэргийг л аваад орж ирсэн шүү дээ. Холимогтлон буюу энэ спортоор өөрөө ч гэсэн өрөөлөн гэсэн маш олон дүүнийг гэж гаргах тийм замын болж байгаа тийм холимогтлоны тамирчид бас амжилт хүсье. Тэгээд бид бүгдээ хамтдаа энэ спортыг энэ холимогтлоны спорт гэдэг чинь өөрөө ганцхан спорт гэсэн хаалаас шоу бизнес мөнгө олдох газар байхгүй. Энэ лүү манай энэ бизнесийн бас ингээ хөл тавьж үзэх юм бол дэлхийд аяах боломжтой бизнес шүү гэж шилмээр байна. За, штанган дээр 80 ил болсон байна. 80-аар үзэх байлаа. Аа үзье. За. Амсчихээ гаргаж шүү дээ. Тэгдэж шүү. Яг амьдрал гаргаж шүү. Ер нь жоохон бас нэг хайц цултгаа хүчний бэлтгэл иймэр юм шиг санагдаад байна. Тэгээд бүр айхтар өөрийнхөө нөгөө нэг одоо том болсон доо болохгүй ч гэсэн
жоохон булчин бас нэмэдэг ихлээр эвсэл бас алдагдаад ирдэг л дээ, техник алдагдаад ирдэг. Гэтэ тэрийгээ бас хослуулаад ч гэсэн ядаж нэг жоохон төмөр мөмөр өргөл зүгээр юм шиг санагдаад байгаа хэрэг тий. Өдөрт 2 бэлтгэл, жижиг том гэхгүй булчинд 20-с дээш оролт, 5 цаг үргэлжилдэг бэлтгэл натуралуудад тохиромжгүй. Хэрвээ та бүхэн натуралаараа хичээлдэж байгаа бол орчин үеийн судалгаа шинжлэх ухааны үндэслэлтэй RD Natural номыг худалдаж аваарай. Авахын тулд чат бичээрэй. За, жалан нарын үед баарнд зодоо хийж ирсэн урд өмнө. Баарнд их зодоо хийсэн дээ. Тэгээд яг нь хамгийн сүүлд Баянгол дээд хоёр шүдний өрөнд орол. Тэгээд тэрнээс ашиг нь болсон да. Тэгээд талан спортыг хичээлж эхэлсэн. Яг нь бол баарнд жоохоо байсан да. За, миний сүүлийн үед ажиглаад байгаа зүйл бол баарнд одоо сохтуу зодоон цохоо хийгээд нэг нэгнийгээ алдсан ч юм уу, нэг бол маш одоо хүнд бэртлэгэмтэл учруулсан ийм зүйлүүд нийлэн ажиглагдаад байна л да. За, магадгүй одоо тулааны спортоор хичээллээд ганц нэг цохилтын техник сурцсан тийм залуучууд бас тийм их зүйл хийгээд тах шиг санагдаад байна л да. Энэ талаар яг юу гэж бодож байна? Нэгдүгээрт тэр өөрөө хувийн ухамсарын асуудалтай. Би одоо өөрөө давуу байдлыг ашиглаж болохгүй шүү дээ энэ чинь. Давуу байдлыг чи одоо чи тэр хүнээс илүүгээр одоо зааланд очиж ингэж битгэл хийгээ те. Ингэж зогөх юм бол болох юм байна. Ингэж зогөх юм бол эгүн зогөх юм байл гэж юм уу. Битгэл хийгээд ингэ давуу шанааг мэдчихэд өөрөө давуу талыг ашиглах юм бол болохгүй шүү дээ энэ чинь. Энэ яс цог асуудал байгаа шүү дээ нөл те. Нэг хүний жудаггүй ч тийм үү те. Манайхан их жудаг гэж хэлдэг хүмүүс. Тэгэхээр одоо энэ давуу байдлаар шилж юмс болохгүй юм чи. Аа, гудамжинд багнад ч тийм үү цодоон бол одоо модон соцорцсон. Үнэхээр тийм нэг бэрчэн амтартай байх юм бол нэгэн дотор заалан дотор кэжин дотор ороод толдол үзэж. Тэгжээж одоо тэр хүний ч одоо энэ бол тэр багн зотлоод байгаа хүмүүс бол энэ спорт хичээлж шилд нэг удаагүй те. Ба тэгин гот өөрөө би болчлоо бүтчлээж бодож байгаа дүүнэр байл байгаа хта гэхдээ дүүнэр ялангуяа ингээд зүгээр ингээд сохтуу мдэггүй ингээд зогсож байгаа хүнийг бол ингээд нам зогч унгааж байгаа тийм бичлэгнүү зөндөө байдаг. Тэгэд нөгөө сохтуу хүн чинь бол тэр чинь реакц амжихгүй нэгдүгээр одоо хоёрдугаар одоо жоохон нокаут авахлаэр энэ цемтэн газар дээр чинь ингээд савж унаад тэгээд айхтар одоо хүн бэлтгэл аа тань л та. Тийм тийм. Ер нь хүний энэ ар дагц бидний оноо холбогдлоо гэсэн энийг цосолохгүй хоригдсан шинж мэдрэлийн маш олон суцууд ингээд явж байгаа. Тэгээд ар дагцаагаа ингээд савд онлаа гэхэд бол энэ бол ер нь бол үхээс наагуулсан болно. Өхтгүүмээ өхлөө гэхэд өхтгүүмээ хэр үхээс наагуулсан болно. Ер нь бол мэдээд монтаж болох ч юм уу те. Жохон хэдхэн секундынхаа уур омагчтайг ч юм уу дараагийн улмаас тэр хүнийг гэмтээх те. Эсвэл тэгээ өөрөө шорон доор нь тийм үү. Яг ихнийхээ зовоо хайр дутны хүмүүсээ ингээд зовоохын оронд түүний хэсгийн төвчөд өнгөч уу содо модоос гарсан шүү дээ манайхаа. Тулаан баг ялангуяа удамжинд содо мод чи удамжинд баг нь цодлоо гэж чамайг энэ ямар оркны хөргөөж харахаас энэ ямар гой цодлолтой залуу гэж хинж харахгүй. Тэм учраас тулааны спортоор хичээлдээд оч хийх ёстой юм ингээд хийх ёстой байгаа зэн л хий. Түүнээс тэр багс аван тэн чи хүмүүс стресс тайлах гэж очсон болохоос цодлох гэж очиж байсан тий. Бүсгэж очсон болохоос. За одоо зарим нэгэн маргаан дээр бас яалтч одоо юм. Тэгэхээр хин хинбэ гэдэг одоо үдчмээр тийм маргаанууд байдаг л та. Одоо нэг нэгнийгээ одоо сошиалар одоо доромжилтгч байд юм уу те. Чи юм уу юу чадах юм юу одоо яа тийм ингээл ингэж маргацгаад. За тийм маргааныг манай одоо холбоот ч юм уу те зохион байгуулад албан ёсны хуулийн дагуу болгоод ямар нэгэн одоо сүлд нь одоо учрсан гэмтэл дээр хохирлгоо болгоод тийм маягаар одоо цохох боломж байдаг болов. Одоохондоо Монгол яг тийм холбоо байхгүй гоо. Монгол холбогдлооны нийт 4 холбоо байна. Аа, 4 холбоо нь одоо 26 толооны хийх гэж байна. Аа, тэгээд 5-ын хэсэг 5 гэж нэг холбоо байгаа. Тэр холбоо бол зүгээр 5-ын хэсэг 5 яг гудамжинд зулдах бодлого тийм холбоо. Гэхдээ тэмцээн зохион байгуулаагүй. Тийм холбоо аль ёсоор хуулийн дагуу холбоо байх нь бол байгаа. А үүнхээр яг одоо 1-ийн хэсэг 1 шиг одоо мөнгө хитэн жаахан хоёр муудсан шүү дээ. Тэгээд тэр хоёрыг хооронд за энэ хоёрыг үзье гэж байна. Хоёлыг үзэх нь галтай байгаа. Эхлээд яг хоёлыг хуулийн хүн учраас хууль зөвшөөрөхгүй зодлохгүй ингээд магадлал өнгөж шүү дээ. Үзье л даа гэдэг үнхээр үзье гэдэг үзье л дээ. Тэ?
Тийм холбоонд одоохондоо Монголд байхгүй байгаа. Тэгийг одоо шоу бизнес болгоо те. Манай бизнесийн тэгийг зохион байгуулах нь бас их боломжтой. Тэр чинь ганцхан цусны цатаан хэлсэн илүү мөнгөтэй халах нь уу, жагаа халах нь уу гэдэг бүгдээгээ сонихож үзэн тэндээ цаа бага бүтээтгэнээ сутчил те. Ингээд шоу бизнес болгоод орох гэдэг л оршид. Тэгийг шин зохион байгуулаад 7 сая доллар олсон хүн байна штэ. Зөв замдаг мөнгөлдөж машаатайга мөнгөлдөж чиний буруу миний буруу гэж багаснах адил нэг нь их том бид залуу байсан, нэг нь жижиг бид залуу байсан. Тэр хоёрын хооронд зултал 7 сая доллар олсон тохиолдол бай. Энийг манай шоу бизнес гэж бол хөгжүүлээд тэр хоёр үнэхээр тэнд золтоод тусаагалт тэргэлдээд дуусгэлт. Ямагш нэг хашнаа байхгүй заас та үнэхээр тийм байлаа гэдэг дуусгэлт. Бид талааны дараа одоо талааны спортын мэдхгүй нэг хүмүүс нэг бас нэг юм танаа нэвтрүүлэх тал нэг юм хэлчихэ. Аа сая нөөц Цэндуутаг шинж чадхгүй талааны комментэнд ор хүмүүс сайхан залуучууд би биндээ өс сонзон санаад ингэж болохгүй. Яадаг шинэ онгоо юмнууд л гэж ах шиг. Эн чин талааны спорт байдаг. Энэ спортын гол зарчим нь байгаа маа. Ингэж үгээр хэлж хэлснээ хэд одоо чин Цэндуутаг бол би чам хатмын нүдэндээ зодно гэдэг гаш. Аа шинэ бол чи чадах уу? Би шамаа буцаа зодно шүү дээ. Ингээд энэ хоёрыг хэлж байгааг хийж байгаа үйлдэл ажиж хагаад талбарыг хөдлөж аваад очоод хин яах нь үгүй нэг өдөг үзээд стресс тайлаад заахан тэнд нэг ор өнгөрүүлэлтээ. Заавал тийш нэг уул усны зураг тавьчаад санаас нь муу шалдан бат санаа тийм юм ингэж яах шиг. Тэжээснэ 300 сая төгрөг нэг бодлоо тоглож байгаа гэсэн чинь наад мөнгөгээ тэрний оронд хандив цуглуулаач нэг ядарсан айл дэвч туслаач гэж яах шиг тий. Өөртөө ажиллаа гэдэг өөртөө амьдралтай ингээд халамжийн бодлогонд бүр ингээд хатгаарчсан тий. Юм болон гутал сайн үсэй бай. Би бол яг өөрийнхөө хувийн юм сайн үсэй чадлагыг судалгаа явуулдаг. Тэр хамаагүй. Гэхдээ тэр 300 сая төгрөг төрхөн хоёр хүн хоорондоо зодтолдож яхад тулдахж яхад наадхаага нэг айл ядарсан айл туслаач гэж яах шиг тий. Наанаас салаа. Энэ бол энэ спортын одоо Монголд одоо болж байгаа хамгийн өндөр бодлого түүхэнгийн спорт болж байна. Энэ спорт бол ингээд хөгжиж эхэлж байна. Энд харин ч бахархалтай алга ташаад суугаач яд ч хэлмээр. Энд бас нэлээд одоо мөнгөний орон зай байгаа шүү гэж. Тийм, маш их мөнгөний орон зай. Хоёр тулаанд ч гэсэн одоо насаараа хичээлсэн спортороо мөнгө олно гэдэг чинь одоо хамгийн чухал зүйлийн нэг үсттэй юм байна л тий. Тийм шүү. Тэр одоо үдсэж байгаа хүмүүс бол тиймэрхүү одоо маргаан заргааныг бол зөвхөр ойлгоод энэ чинь бас нэг юмсны шоу гэдгийг бас ойлгоцох хэрэгтэй байхгүй тийм. Тийм бас нэг юм байна. Шоу гэдэг нь хотлож зодлох шиг болдог шүү. Тэг ирин кэжгүүгээд хаалга хаагц ирин гээд ороод сүгэл хонх дуугсан болвол тэн тулаан гэдэг чинь тийм хотлон юм байхгүй шүү. Юу яа гэдэг юм бэ? Амьнасаагаад энэ чинь дээр тоглож байгаа шүү. А тэрнээс өмнөх бүх юм шоу юу? Одоо шоу гэдэг чинь юу хэлж байгаа нь вэ гэхээр одоо entertainment гэдэг нь шүү. Яавал одоо би энэ цамцыг одоо олны зарах уу яавал энэ цамцны давуу талыг мэд энэ цамцудаа хөс шингээх шатар сайтай ч гэдэм юм ингээд бүх юм ингээд давуу тал байгаа гэдэг а тэгэхдээ шал ондоо нэг худлаа юм авч үзэх юм бол би энийг сурчлахын тулд яах вэ олон хүний анхаарал татах ёстой шүү дээ олон хүний анхаарал татчих биний энэ юм одоо энийг худлааг үл энэ харин чаламбаг мөссөн байгаа юм шүү дээ бүгд нэг цаг хугацаа ингээд хөлсөн ингээд шингээр алга болсон байгаа юм шүү дээ би энэ хуура байгаа ингээд энэ олон талыг давах нь энэ шиг шоу а тэгхийн тулд чоо үзэх гэж мөнгө төснийхэн оронд нь тулаан үзүүлж байгаа юм тийм хоёр. Жинхэнэ галгаасны тулаан гэж юу гэдэг үзүүлж байгаа хүмүүс тулаанч мэддэг үзүүлж байгаа. Энэ чинь л ерөөсө шоу гэдэг гоххой. Бид нэг буцаагаад мөнгө төссөн мөнгөний чинь хариуд тэр гоё юм өгч байна. Амнаа сагад энэ чинь 50 байж тэр өгч байна. А тэрний тэгж тэгшний бүрийн танараас буцаагаад мөнгөийг чи аваад дараа дараагийнхаа карьерт чи юм уу дараа дараагийн дэлхийд гарах тэмцээнийхээ зардал мөнгөийг олж ин амьдралдаа ашиглаж чи гэдэг юм уу. Ийм л давуу талтай байхгүй ерөөсө За Жаламард одоо манай нэвтрүүлэгт орж сонирхолтой ярил өгсөнд баярлалаа гэж хэлье. Тэгээд спортын өндөр амжилт хүсье. Одоо Монголд одоо MMA-г бол нэлээд хүчтэй сурталчилж хүмүүсийг сонирхуулж чадсан хүн гэж миний хувьд бас боддгоо. Аа баярлалаа. Танаа хамт олон ч гэсэн маш их баярлалаа. Намайг ийм гоё нэвтрүүлэгт оролцооч бас нэг ийм өөр өнцгийг бас олж хааж чадлаач би те. Сайн тэгээд танаа хамт олжсэн амжилт хүсье. Тэгээд намайг дэмждэг, өрөж урмын үг хайрладаг найзууд болон ах дүү нарыг танад маш их баярлалаа. За, манайхан лайк дараа дэмжээд өгөөрэй. За, би шигэлнэ. Манайхан бас шигэлдэг ээ.